Орхон аймгийн ерөнхий боловсролын 8 дугаар сургууль нь 2024 онд тулгамдч буй асуудал тодорхойлж, шийдэх арга замыг оновчтой төлөвлөн ажиллахын тулд дараах тэргүүлэх 5 зорилтыг дэвшүүлэн ажиллалаа. Мэдлэгтэй дэвтэр, аз жаргалтай гэрийн даалгавар, амттай уншлага, хүүхэд бүр бүтээлч, богино хугацааны шалгалт гэх мэт ажлуудыг зохион байгуулж, сургалтын амжилт чанарыг ахиулахаар зорин ажиллаж байна. За энэ богино хугацааны шалгалт нь 10-аас 20 минутын шалгалтыг авч нэг төрлийн агуулгаар хүүхдүүдийнхээ нас сэтгүүн онцлог тохирсон сэдэв боловсруулж ажилласнаар хүүхдүүдийнхээ хоцрогдлыг багаас нь илрүүлж ажиллаж хоцрогдолгүй ажиллаж байна. Энэ нь одоо багшийн гүйцэтгэлийн үнэлгээнд маш ихээр үр дүнд хүрч манай багш нар бол маш өндөр үнэлгээтэй үнэлэгдэж байна. Англи хэлний пирс хөтөлбөрөнд 5, 6, 7 дугаар ангид үндэсний хэмжээнд хэрэгжиж байгаа. Харин энэ хичээлийн жилд манай аймагт Жаргаланд 14, 8 дугаар сургууль гэсэн 3 сургууль маань 3, 4 дугаар ангид пирс хөтөлбөрийг туршин иржүүлж байгаараа онцлог юм аа. Пирс хөтөлбөрөөр багш хүүхдийн хэрнээ хүүхэд мөн өөрийнхөө ахиц амжилтыг харах бүрэн боломжтой хөтөлбөр юм. За үндэсний хэмжээнд нийт 38 багш пирс хөтөлбөрийн сургагч багшаар бэлтгэгдсэн. Үүний нэг басанд бол би маш их баяртай байна. За гүйцэтгэлийн үнэлгээний бас ахиц сайжирсан. За хамгийн анхны жил би 2 дугаар түвшний 3 дугаар эмнэлэгсээр үнэлэгдсэн бол сүүлийн 2 жил дараалан 1 дугаар түвшний 1 дугаар эмнэлэгсээр үнэлэгдсэн. Манай сургууль 15 бүлгийн 1-ээс 5 дугаар ангид ангийн 635 хүүхдэд идэвхтэй хичээл амжилттай орж байна. Багш мөржлийн хөтөлбөрийн хүрээнд олон төрлийн үйл ажиллагаа явуулж байна. Үүнд одоо зөвлөх, тэргүүлэх багш нарын үзүүлэх хичээл, залуу багш нарын ур чадварын уралдаан, шилдэг илтгэлийн уралдаан, хос багш хөтөлбөр хэрэгжүүлэх үйл ажиллагаа, мөн судалгаад хичээл, интеграц хичээл гэх мэт одоо үйл ажиллагааг хэрэгжүүлж явуулж байна. Ингэсний үр дүн залуу багш нарын ур чадвар жилээчилд хөгжиж илүү их одоо амжилт гаргаж байна. Манай сургууль хөгжлийн онцлогтой 8 сурвалжлагч хичээлж байна. 8 сурвалжлагч маань ганцаардсан сургалтын хөтөлбөрөөр хичээлж байгаа. Манай ангид хөгжлийн ялгаатай хэрэгцээтэй буюу ганцаардсан хөтөлбөрөөр хичээлдэг сурагч бий. За тэр сурагчтайгаа бол ажиллахын тулд бол сурагчдынхаа авьяас сонирхол 4 түвшний хүрээнд бол судалж үтсэн байгаа. Ингээд ажилласнаар тухайн хүүхэд маань уншиж бичиж сурсан мөн өөрийн хэмжээнд илтгэлийг бичиж ярьж ойлгосноо бол бусдад танилцуулдаг үйл ажиллагааг хэрэгжүүлж байна. За сайн байцгаана уу? Би сурагчтай өөрөө өдөр тусгай өвлийн тэргүүн Батцаг байна. За манай оролцооны байгууллага нь хүүхдээс хүүхэд рүү зарчим аргачлалаар одоо явагддаг. Тэгээ энэ аргачлалын хүрээнд одоо манай хүүхдэд руугаа чиглэсэн сургалт нөлөөллийн үйл ажиллагаануудыг хийгээд явж байгаа. Одоо үүний үр дүнд манай хүүхдүүд өөрсдөө илэрхийлэх чадвартай, үзэл бодлоо чөлөөтэй зөв илэрхийлэх мөн харилцааны ур чадвартай болж байгаа. Аймгийн хэмжээнд зохион байгуулагдсан шин санаа инновацийн тэмцээнд бид нар болохоор юм онооны самбар гэх бүтээлээр орсон байгаа. Манай хамт олон хүсч буй хүүхдийнхээ дүр төрхийг тодорхойлохдоо даалгавраа тогтмол хийдэг, оролдлоготой, бүтээлч, хариуцлагатай, цахим хэрэгслийг зөв зохистой ашигладаг, эрүүл аз жаргалтай хүүхэд бий болгохын төлөө зорин ажиллаж байна.